Энэхүү видеогоор бид та бүхэнд криптовалютын арилжааны боломжит нэг стратегийг танилцуулна. Түүнийг судалснаар та Ultima Token-ыг илүү үр дүнтэй худалдаж авах ба борлуулах боломжтой болно. Бид крипто биржээр захиалга тавих стратегийн талаар ярина. Тиймээс эхлээд бага зэрэг онлайн чанартай мэдээлэл танилцуулъя. Захиалга гэдэг нь криптовалютыг худалдаж авах эсвэл борлуулах таны хувийн захиалга юм. Юуны өмнө энэ нь зах зээлийн ба хойшлуулсан гэж хуваагддаг. Зах зээлийн захиалга гэдэг нь та биржийн терминалд гүйлгээ нэг тушаалыг гаргаж, энэ нь тухайн үеийн буюу зах зээлийн үнээр гүйцэтгэгдэх ёстой байх тохиолдол юм. Хойшлуулсан захиалга гэдэг нь та тодорхой газар захиалга байрлуулж, энэ нь үн түнд заасан үнд төгөхөд гүйцэтгэгдэх ёстой байх тохиолдол юм. Өөрөөр хэлбэл та захиалгын гүйцэтгэлийг тодорхой бус хугацаагаар хойшлуулна гэсэн үг юм. Бидний та бүхэн танилцуулах стратеги нь хойшлуулсан захиалгыг ашиглах дээр суурилдаг. Энэ видео нь санхүүгийн зөвлөмж биш болно. Бид зүгээр зах зээлд байдаг нэг стратегийн тухай танилцуулна. Харин түүнийг дагах эсхийг та өөрөө шийднэ. 1-дүгээрт зах зээлийн үнээр бүү борлуул. Борлуулалтын илүү өндөр үн заасан хойшлуулсан захиалга тавь. Зах зээлээс 5-10% өндөр үн бүхий захиалга тавих нь оновчтой шийдвэр байх болно. Энэ нь зах зээлийн хувьд Ultima-г дутуу үнэлсэн тухай тодорхой дохио болж, токены үнийг өсгөхөд түлхэц болно. 2-дугаарт дунджаар тооцоолох стратегийг ашигла. Өөрөөр хэлбэл шат хэлбэрээр худалдаж ав эсвэл борлуул. Дунджаар тооцоолох гэдэг нь та тодорхой үн бүхий нэг захиалга тавих биш, харин өөр үнээр хэд хэдэн захиалга тавих стратеги юм. Ингэснээр хөрөнгийн үн өсгөхөд шат хэлбэрээр худалдаж авсан бол та илүү хурдан ашиг хүртэнэ. Хэрв та зах зээлд ажилласан туршлагатай бол хөрөнгийн үн яг таны борлуулсны дараа өсөх явдал тань тохиолдож байсан байх. Та илүү өндөр үнэтэй хэд хэдэн захиалга тавих стратегийг ашигласнаар ийм байдлаас сэргийлэх боломжтой. Мэдээж хүн бүр хамгийн бага үнээр худалдаж аваад хамгийн өндөр үнээр зарахыг мөрөөддөг. Гэхдээ энэ бол бараг боломжгүй зүйл гэдгийг санаарай. Томоохон тоглогчид, хэд хэдэн тэрбумын хөрөнгө оруулалт хийсэн хүмүүс шат хэлбэрээр худалдаа авч зардаг. Хамгийн бага ба өндөр үн хизээ байхыг хэнч урьдчилан тамглаж чадахгүй. 20% ялгаатай илүү өндөр үнэтэй захиалгаар шат хэлбэрээр Ultima-г худалдаж авах ба зарах нь сайн стратеги байх болно. Крипто зах зээл дээр амжилт гаргахын тулд хүлээх бол хэвийн зүйл гэдгийг та ойлгох ёстой. Тиймээс үргэлж Ultima-г хэсэг хэсгээр илүү өндөр үнээр зарахыг хичээх хэрэгтэй. Та урт хугацааны турш ашиг олох сонирхолтой байгаа бол ижил дүнгээр тогтмол бөгөөд цаг хугацааны тодорхой давтамжтайгаар Ultima-г худалдаж авч болно. Жишээлбэл хэрв та сар тутмын нэгэнд 100 долллараар Ultima-г худалдаж авахар шийдсэн бол 100 долларыг хэд хэдэн жилийн турш засуулахад бэлэн байх ёстой. Тус тоон хүн бүрийн хувьд өөр байж болно. Зарим хүмүүс сард 50 долларыг хөрөнгө оруулалт хийдэг бол зарим нь 50,000 доллар хийдэг. Энэ бол маш уян хатан стратеги бөгөөд та түүнийг өөртөө хялбар тохируулах боломжтой. Токены үн маш их буурсан байгаа ч гэсэн үргэлжлүүлэн хөрөнгө оруулалт хийж хямд үнээр худалдаж авах хэрэгтэй. Өсөлт эхлэхэд та гайхалтай ашиг хүртэх болно. Зөвхөн Ultima-гийн сая гаруй гишүүнтэй нийгэмлэг энэ стратегийг дагсан тохиолдолд бид үр дүнд хүрэх боломжтой гэдгийг ойлгох нь чухал. Төсөөлөд үз. Бирж дээр илүү өндөр үнэтэй 1 сая гаруй захиалга тавигдах юм бол яах вэ? Энэ нь зах зээлийн хувьд Ultima-г дутуу үнэлсэн тухай ойлгомжтой дохио болж, токенд хүчирхэг өсөлт өгнө. Тиймээс тус зөвлөмжүүдийг дагаж, энэ видеог аль болох олон хүмүүст түгээх нь бид бүхний хувьд ашигтай байх болно.